Бат Эрдэнэ гэдэг ОЕС-ийн хөтөлбөрийн зохицуулагчаар ажиллаж байгаа. Баянгор аймгийн их богд тусгай хамгаалалттай газар дээр очисон. Хөтөлбөр маань зорилго бол яг 21 аймагт сурч байгаа хүүхдүүдэд хоорондны газар зөвлүүлээд хооронд нь танилцуулах, соёлын үеийг солилцуулах, за тэгээд тухайн тусгай хамгаалалттай газрыг экосистемийн таниулах зорилготой ийм дотоодын солилцооны хөтөлбөр байдаг. Би анх төсөөлөхдөө бол их богд хайрхан гэхээр Баянгор аймаг гэж хамгийн анх төсөөлт буухад бол дандаа говь газар. За бид нар ингээ модгүй усгүй газар явах юм байна да. Яах юм болоо гэж бүр айгүй айцтай байсан. За тэгээ бид нэр ингээд тулаад их богд хайрхныхаа орой дээр нь гараад яг бэлгсээр ингээд аяллаа үргэлжлүүлэхэд тэр сэтгэл шууд алга болж говь хангаа ингээ хосолсон алтай ингээ нуруунд ямар байгаль үзэсгэлэн гайхамшиг байдгийг үнэхээр мэдэрч чадсан. Тэгээ манай зохион байгуулагчд болон хүүхдүүд үнэхээр идэвхтэй оролцож тэгээ манай байгаль хамгаалагч маань үнэхээр чин сэтгэлээсээ бидэнд тусдаа дэмжлэг үзүүлж байсан. Манай явагдаж байгаа хөтөлбөр бүгд айгүй сонирхолтой байгаа. Тэр дундаас ингээ миний одоо сэтгэлд хамгийн тод үлдсэн гэх юм бол оюун намнаар үзэх аялал байсан. Тэгэхэд болохоор бид бүгд маш хол газар, маш эвгүй замтай газруудаар алхаад тэгээд маш үзэсгэлэнтэй хоёр нуурыг үзсэн. За тэгээд тэр аяллахын явцад болохоор бид бүгд маш олон зүйл ойлгосон. Миний хувьд болохоор ингээд ерөнхийдөө дасгал хөдөлгөөн хийх дургуй төрлийн хүн. Гэхдээ тэгээд ер нь ингээ өөрөө ингэж уул мууланд ер нь их гарч үзээгүй. Тэгээд оюун намын нуур руу явах аялал намайг бүр үнэхээр сорж чадсан. За тэр партатай зам, хол зам, тэр одоо маш олон асар зохионууд бүгдээрээ ингээд намайг ингээд хурцлж өгсөн. Тэгэл амьдрал хичээл ном гэл бүгдийг бодсон. Тэгээд яг хамгийн ихээр бодсон зүйл гэх юм бол бид нар Монгол хүмүүс гэдэг чинь ямар гоё байгаль ихтлгийтэй, ямар гоё газар нутаг дээр амьдардаг юм бэ. Бид нар энийг өөрсдөө ч анзааралгүйгээр ингээ байж л байдаг. Тэгээд ер нь бол их орон ингээ Монгол хүн болж төрсөндөө бас айгүй бахархсан гэх юм уу. Ийм гоё байгальтай яг ингээл одоо ингээл явхад л ингээл нэг газар ингээл шууд хомчдог те. Тэгэл яг ийм гоё газар нутагт төрсөндөөс амар их баярлж байгаа. Монгол технологи төвтэй манай хамгаалтын захиргаа 2023 оноос хойш хамтарч бүхэл төрлийн арга хэмжээнд нь байгаль хамгаалалтын мэргэжлүүдтэй хамруулж ингэж ажиллаж байгаа. Тэгээд ер нь хүүхэд залуучууд руу чиглэсэн ОЕС-ийнхаа залуучуудыг бас өөрийнхөө нутаг орныг танилцуулах, за хамгаалж байгаа газар нутгийнхаа үн цэнийг ойлгуулах, тэнд байгаа ан амьд урангал нохойг танилцуулах, энэхүү бас онгон зэрлэг байгалаа Монгол орн дээр сурчлах зорилгоор бид нэр бас энэхүү дотоод солилцооны хөтөлбөрийг өөрийнхөө захиргаан дээр авахыг хүсэж ингэж амжилттай зохион байгууллаа. Миний хувьд дөрөвдөх өдрийн маань аялал илүү ийм гоё байгалуудыг харсан нэг ийм өдөр болсон. Яагаад гэвэл манай програм маань жоохон мотор нь халаад тэгээд дундаас нь манай өөр машин ирж аваад тэгээд уулан дээгүүр одоо 70 төвшнөөс 3000 метрийн өндөрт ингээд бид эдийг замаараа авч явсан. Тэгээд тэр үед миний хувьд бол дандаа яг ийм моттой уулархах газарт амьдардаг байсан болохоор анх удаа ийм модгүй дан ийм уулнуудыг харсандаа илүү их баярлсан. Вайпыг зохион байгуулсан хүүхдүүд ирж байгаа гэдэг утгаараа маш сонирхолтой байсан. Тэм ч учраас ирээд ингээ харахад ялчгүй өөр төвшний хүүхдүүд, өөр сэтгхүйтэй, ер нь бол айгүй гой хүүхдүүд байсан болохоор маш олон найзуудтай болсон. Эхний ээлжинд багаараа одоо нэг 4-4-өөр баг болж байгаа. Тэгээ багийнхаа 3 хүүхдүүдтэй айгүй сайн найзууд болоод тэгээд бас нөгөө буудал нэг өрөөнд орсон. Энэ дээр майхантайгаа ойр байрлаж байгаа гэд ер нь бол өөрөөсөө гадна 11 хүүхдүүдийг бол бүгдэндээ сайн найзууд болсон гэж бодож байна. Exchange бол миний хувьд бол ерөөхдөө бол 10-аас 10 гэж дүгнэж байна. Яагаад гэвэл бүх зүйл нь маш гоё нөгөө давсан таарсан хоол гэдэг шиг яг бүх зүйлийнх нь тунад таарсан амар гоё санагдаж байгаа.